За, эдийн засгийн байнгын хорооны нийт гишүүдээс энэ 99 102 санал 2-2 саналыг дэмжиж ирэхийг хүсье. За, энэ Улаастай хот бол ерөөсөө баруун тийшээгээ огт холбогдох гарц байхгүй. Тэгэхээр өнөөдөр энэ бүсийн хөгжлийн төвд Улаангом, Ховд гэсэн хоёр хотыг холбох ажил эхэлсэн. Тэгэхээр энэ замын эрэмбийн хувьд бол энэ хотуудаа эхлэн ээлжинд холбох хэрэгтэй учраас Улаастай хотын одоо баруун талын гарцын замын ажлыг эхлүүлье гэж байгаа маа, энэ 99 дугаар санал нь. За, 100 дугаар санал бол ерөөсөө 159 км-ийг 2024 онд одоо Ард суурийн боомт руугаа тавьж эхлүүлчихэд тэгээд ердөө 20.2 буюу эхний хэсгийг нь дээр нь бид нар ингээ 3 удаа 3 жил болчихж байгаа. 24, 25, 26 онд. Тэгээ 27 ондоо бол ядаж 50 км-ийн замыг явуулж өгье гэдэг ийм санал орж ирж байгаа. Тэгээ 99 100 дахь саналыг та бүгдийг дэмжиж ирэхийг хүсэж байна. Санал оруулалт. За, 21 гишүүнээс 14 гишүүн буюу 66.7% саналаар энэхүү санал дэмжигдлээ.